бид бүхэн зүгээр жижиг зүйл гэж харахгүй байгаа. Энэ нь өөрөө хиттэй маш том ажил болох боломжтой гэж бид бүхний зүгээс харж байгаа болохоор энэ тэмцээнд орж байгаа. Ер нь бол ийм судалгаанууд байдаг. Ийм дээрээ тулцсан байна гэдгийг сонсоод яг ингээд амар тулгамдсан том асуудал юм байна. Энэний төлөө яг ингээд бас дуурч чадах уу гэвэл цөөхөн хүн байгаа. Миний байтугай ингээд цаашдаа хүүхдийн миний хүүхдийн тэрний хүүхдийн эрүүл мэнд хүртэл яригдах шалтгаан болчиход байгаа. Нөхөн жорлон гэж яг юу юм бэ? Тэгээ нөхөн жорлон гэдэг зүйлийг шийдэхин тулд улс орнууд яг одоо юу хийж байгаа юм бэ? Ямар шийдлүүд одоо байна вэ? Гэсэн талаар нэгдүгürt мэдээлэлтэй болсон нь өөрөө дараагийн судлах зүйлүүдийг биднэрт илүү тодорхой ойлгомжтой болгож өгснө гэж харж байгаа. Тэр салбарын хүнээс энэ одоо нөлөөллийн ажлыг хийхэд ийм зүйлүүдийг анхаарах хэрэгтэй юм байна шүү гэдгийг ерөөдөө цахим хичээлээрээ харснаа илүү ийм давуу тал болж байгаа гэж харж байгаа. Бид нар бол асуудлаа тодорхойлчихсон. Тэгээд одоо цаашдаа төслөө бичгтээ илүү их анхаарлаа төвлөрүүлж байгаа. Асуудлын хүрээнд бол бид нар маш олон шийдлүүдийг гаргаж ирээд байгаа. Та тэр бүгдэн дээр нэг айгүй бахарч байгаа хөөх чинь та нар өнөөдөр энэ суулаад эхэлж байна гэдэг ч юм бол айгүй том алхам. Мэдээж ялна гэдэгт бол итгэлтэй байгаа.